За сайн байцгаана уу? Та бүхэн энэ өдрийн мэндийг хүргэе. Би өнөөдөр энэ төмөр хайрцгийг хэрхэн декубаж урлагаар жимгэлсэн тухайгаа хуваалцахулнаа. Хамгийн түрүүнд хайрцгандаа тохируулан декубаж цаасаа сонгоно. Ямар хэв маягтай, ямар загвартай хайрцаг хийхээс шалтгаалаад зургаа сонгох ёстойгоо. Энэ цаасан зориулалтын декубаж цаас бөгөөд өнгөн тал нь гүлгөр, ар тал нь тийм барцгар, маш нэмгэн цаас байгаа. Декубаж хийх гадаргуу маань цайвар өнгөтэй байх ёстой байдаг. Тийм болохоор ногоон өнгийн шохон ногоон өнгийн будаг сонгож бутахаар шийдлээ. Будагтай анхаарах зүйл нь эхний удаадаа маш нэмгэн бутна. Дутуу будагдчихлаа гэж санаа зовхгүйгээр будаад будлаа гүцэд хатсны дараа дахин давхарлан буднаа. Ийхүү 3-4 удаа давхарлж буцсны дараа хайрцаг маань жигд маш цэвэрхэн бутагдсан байна. Ямар ч зүйлийг ер нь бутагтаа зузаан ганц 2 удаа буцснаас олон удаа нэмгэн бутах нь маш гоё жигд болตก бас амархан хатдаг. За нийтдээ ингээд 4 удаа хайрцгаа бутлаа. Одоо будгаа хатахаар нь декубажа хийх болно. За будгаа хатчих хооронд нь наах цаасаа хажилж бэлдэнэ. Будаг маань жигд түрхэгдэж хатлаа. Нийтдээ 4 удаа давхарлаж буцсан. За одоо бид нэр таган дээрээ декубажа хийх ёстой байгаа. За бид эхлээ цавуугаа найруулна. Цавуугаа найруулахын тулд баг зэргийн ус, тарган цавуу хэрэг болно. Ямар ч төрлийн тарган цавуу, хичээлдээ хэрэглэдэг тарган цавуу, цагаан өнгөтэй тарган цавуу, устай хольж найруулж декубаж цавуу хийдэг. Зориулалтын декубаж цавуу байдаг. Тэр цавууг ашиглах бол устай хольох шаардлагагүй байдаг. За ингээд декубажлах цаасаа хайрцагныхаа яг зөв газар нь голлуулж байрлууллаа. Зургийнхаа яг төвөөс нь эхлээд хөөх маягаар цавуугаа түрхнэ. Хамгийн гол анхаарах зүйл маань болохоор хий үлдээхгүй, үрчээлэхгүй байх ёстой. За энэ бүх гадаргуудаа цавуугаа жигд түрхэж өгөөд баг зэрэг үрчих юм бол санаа зовх хэрэггүй. Гэ
Гэхдээ аль болох хөвчлөхгүй наахыг хичээх хэрэгтэй. За илүү гарсан эргэмүүдтэй хайчилж авна. За мөн дахин эргэмүүдтэй сайн цаву түрхэж нааж өглөө. Илүүдэл цаву урсах юм бол арчиж авч байна. За ингэж жигд наагдаж одоо цавуугаа хатахыг хүлээх үлдлээ. За цавуугаа хаттал нь энэ хооронд нь доотлийнхоо хайрцагныхаа доод талыг нь бодож чимглэе гэж бодлоо. Хажуутлыг нь чимэглэхдээ зурган дээрх шигээ ижил ногоон өнгөөр тууш судал хийж өгнө. Тууш судлаа тэгшхэн бутахын тулд өнгийн хуулга ашиглаж бутах гэж байна. За өнгийн хуулгаа хайрцагныхаа хажуудалд байрлуулж агаад яг жигэд зайтай байрлуулж агаад наасан хэсэх нь бол бутагдахгүй гэсэн үг. Тэгээ зөөгөл нэг талаас нь зөөгөөд ингэж тууш судал хийж байна. Бага зэргийн илүү бодогдох, дутуу бодогдох зэрэг танаа зовх хэрэггүй, сүултэн засаад бодож болно. За энэ хүү ихний нэг удаа набдлаа. Одоо бодгаах дахин илүү бутсан, дутуу бутсан зэргээ эремгүүдээ засч бодож байна. За ингээд ерөнхийдөө хайрцагныхаа суурийг бодоод дуусчлаа. Одоо цавуу маань гүцэд хатсан учраас лактин. За лакийг 5-6 удаа давхарлаж будна. Тэгснээр зураг маань хамгаалалт болно. Мөн зураг маань илүү гоё тодорч гялалцах байгаа. За энэ лак нь болохоор акрилен лак. Акрилен лака багсан дээрээ маш бага хэмжээтэй авч агаад нэмкэн түрхэж өгнө. Их түрхэж бүр нарахгүй ах хэрэгтэй. Эрдөөл нэг лакын давхарга үсэхэд л олно. За имерхүү маягаар 5-6 удаа лактах байгаа. За лак маань хатсан байна. Одоо дахиад давхарлаа бодлаа. Ойролцоогоор нэг цагийн дараа би дахиж давхарлаж бодож гээ. Суурийн царцгийн маа суурны будаг хатсан учраас бас дээрэс нь лагдчихжээ гэж бодлоо.
За ийм хүү 5 удаа зургаалагдлаа. Ингээ хайрцаг маань бэлэн болсон байна.